Богин биш хугацаанд баг биш зөрчилтөө замыг тулсаар үндсэн хуулийн өөрчлөлт хурлаар орж ирж байна л да. Тэгэхээр энэ үгний ихэнд бас нэг хэлхийг хүсэж байгаа зүйл нь бид нар ер нь аливаа зүйлийг асар их тийм гойчилж хэлдэг. За энийг өөрчилчихвэл бүх зүйл үндсээрээ сайхан болчих гэж байна. Цэнгэлийн мандалд хүрчих гэж байна гэдэг. Хэдхэн жилийн өмнө үндсэн хуулийн өөрчлөлт бас л ийм замаар л хийгдэжсэн. Тэгэхээр анханасаа ер нь сайнтай муутай гаргаж байгаа үндэслэлүүдийг зөвхөн нэг талын сайн талын хэсээ саар талтаанаас ингээм хамттан тал талаасаа ярилцаад явах нь хэцүүтэй баг. Энэ удаагийн нэмэлт өөрчлөлт үндсэндээ ганц өгүүлбэрээр нэг хоёр утга санаа өгөхий ганц өгүүлбэрийн заалтал орж ирж байна л да. Ганцхан өгүүлбэрийн заалт. Энэ дээр удаан хугацаанд эрэгдсэн ардын намын зүгээс ч ярьжсэн хүний эрхийн асуудлууд, ардчсан намын зүгээс бүр олон 10 жил баг үргэлжилсэн маш олон тэр зүйтэй заалтууд өргөн баригдсан самлууд хөргөгдсөн одоо бүгдээрээ байхгүй. За энэ дээр ярьж байгаа нэг сая одоо хэлэлцүүлгийн явцад ингээд сонсоход ярьж байгаа үндэслэл нь дараа нь илүү өргөн бүрэлдэхүүнтэй парламент хийх хийгээл гэж юм л да. Тэгэхээр харин надад эсэргээрээ нэг үндэслэл байгаад байгаа. Энэ парламент чинь одоо 57-оор үндсэн хуулийн асуудлын хүнд байхад за 152 гэдэг тоогоор бол 110-20 хүнээр явах нь байна. Үндсэндээ энэ магадгүй хамгийн багадаа 5-6 нам парламентт орж ирэх нь байна. Яг зарчмын иргэдийн эрхийг эрх ашгийг хамгаалсан иргэдэд эрх нэмэгдсэн тэр зүйтэй олон зүйл заалтууд чинь энэ удаагийн өөрчлөлтөнд орох ёстой байсан юм шүү. Үндсэндээ энэний дараа үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орно. Үндсэн хуульд өөрчлөлт орно гэдэг чинь үндсэндээ үндсэн хуулийн өөрчлөлтийн тэр хаалга цонх өөрчлөгдөх боломжийг бүгдийг нь бид нэр хааж хадах гэж байна шүү дээ. Үндсэндээ баг энэний дараа үндсэн хууль өөрчлөгдөн гэдэг зүйл бол үнэхээр хэдийгээр гой үгээрээ нийгмийн зөвшөлтөөр гэж хэлж байгаа ч гэсэн цаанан хумигдна. Тэгэхээр нэгэнт үндсэн хуулийн өөрчлөлт ярьж байгаа үед үндсэндээ гишүүдийн тоог нэмэх энэ олон зүйлүүдээс гадна иргэдэд эрхийн шилжсэн тэр зүйлүүдийг хэдүүлээ энд оруулах байсан юм аа. Энэ дээр мэдээж янз бүрийн улс төрийн нөхцөл байдлууд нь яваа. Гэхдээ яг одоо ингээ гудамжинд гинэ ер нь тэ дайныг эсэргүүцсэн жагсаал гисэн залуучуудын эрх нь одоо зөрчигдөж байна л гэж байна. Тэр Монгол хөө мөн хэрднээс эхлээд энэ олон залуучууд чинь үндсэндээ шүүхийн алхац цогдоод ингээд явах юм байна. Эднэрт тэр дээд талд нь илүү том боломж, үндсэн хуулийн цэцгийн боломжийг бид нар бас гаргаж өгөх л байсан шүү дээ. Гих метийн цаана 10-аар 100-аар 1000-аар тоологдох олон залуучууд энэний цаана бий. Олон иргэд энэний цаана бий. Үндсэндээ миний санаа бол үндсэн хуулинд нэгэн төршлөлт орж байгаа бол иргэдийн талд хийх ёстой шүүхийн хараатус байдлыг хангах ёстой, төрийн чадамжийг дэмжлүүлэх ёстой, үндсэн хуулийн дархлааг дэмжлүүлэх энэ олон зүйл заалтуудыг энэ удаад оруулах боломжийг үндсэндээ бид нар ингээд алдаж байна. Энийн дээр бол би бол хувь хүний хувь жоохон харамсалтай байгаа. Хоёрдугаарт нь орж ирж байгаа саналтай хоёр саналтай холбоотой тоо нэмэх тогтолцоотой холбоотой хоёр дээр нэг хоёр одоо асуулт болоод саналуд байгаа юм. Арчилсан нам профессионал тогтолцоог өргөж дэмжсээр ирсэн. Энийн дээр 60-40 буюу ер нь профессионалын мажоритор нь их байгаа гэдэг саналыг хэлж байгаа. Энэ санал өөрөө Явсаар зүгээр арчилсан намын үүднээс харах юм бол энэ эсэргээр арчилсан намд профессионал нь илүү байвал илүү ашигтай. Тэр статистик тоо дата бүгд л тэгж л харагддаг. А гэтэл өнөөгийн нөхцөл байдал дээр бас судлаачд болоод янз бүрийн хүмүүсийн ингээ байр суурийг хоёр өндөс харагдаад. Нэгдүгээрт нь Монгол улсын тусгаар тогтнол гэдэг зүйл чи өөрөө энэ Монгол улсын зах хязгаар нутаг том газар нутагтай сэрэг хүнтэй энийтэй холбоотой. Хоёрдугаарт нь бас профессионал өндөр байснаар ер нь дараагийн засгийн газруудын тогтвортой байдал нөлөөлж засгийн газрууд ч асар их тогтворгүй болох юм шүү. Олон нам ордог. Олон нам орсны хэлээр их том том эвслүүд гардаг. Энэ чинь тэгээд эрх ашигын том зөрчлүүд үүсдэг, хэврэг болдог. Тэгэхээр ийм үднэс профессионал нь тодорхой хэмжээгээр илүү байгаа. Магадгүй бага хэмжээний зөрүүтэй 60-40 гэдэг харьцаа. Энийн дээр ерөнхий сайдыг бас тодорхой байр сууриа энэ дээр бас илэрхийлж өгөөч гэж хүсэж байгаа. Хоёрдугаарт нь тооны тухайд 152 гэдэг тоог арчсан нам болоод арчсан намын төлөөллийн төв байгууллагаас дэмжихгүй гэдгээ биднэрт бас чиглэл болгож өгсөн. Би энэ дээр судлаачдын зүгээс нэг хариулт хэлээч гэж хүсэж байгаа. Ер нь энэ судлаач шинжилх ухаанд техник технологи хөгжихийн хэрээр бүтэемж дээшилдэг. Техник технологи хөгжихийн хэрээр дэд үзэс сайжирч байна. Яг одоо бүхэл зүйлэр 90 онд 2 сая байсан одоо 3.3 сая болчлоо. Ер нь энэ төлөөллийн тоогоо 152 болгочихын зүйтэй гэдэг тоо нэг юм тайлбар давамгаалаад байна л да. Гэтэл тэр техник технологийн хөгжил гэдэг зүйл чинь
Хүн ам 50% нэмэгдэх нь байтугай энэ техник технологийн хөгжил сүүлийн 30 жилд бараг 5 дахин илүү бүтээмжийг нэмсэн баг. Энэ 5 дахин гэдэг чинь 50%-тай харьцуулахад бараг 500% гэсэн үг. 500% гэсэн үг. Тэгэхээр та нарын үдц судалсан зүйл дотор чинь энэ техник технологийн хөгжил, дэд үтсийн хөгжил, бүтээмжийн хөгжил олон зүйлээр хүний тоог нэмэхгүй байх нь зүйтэй маа гэдэг тийм үндсэл юусоо харагдахгүй юм уу? Хүний тоондоор яг энэ судлаачд нэг тоо байг хэлээч. Ерөөсөө л нэг хэлж байгаа тоо бол төлөөлөгч чадвар 2 сая 3.3 сая болсон учраас 152 болчихъя гэдэг үндсэл чинь ард иргэдэд хүртэл бас нэг үндсэлтэй сонсогдохгүй байгаа даахгүй. Тэгэхээр энэ дээр бас ер нь тесофт ч гэсэн тооноос чанарт шилжих хууль гэж байдаг. Тоо байгаад энэ тоог чанаржуулж цөөхөн болгож илүү чанартай болдог. Энэ техник технологи бүтээнч шинжилх ухааны хөгжил дэвшлэр явагддаг гэдэг энэ зүйл байдаг. Ер нь тэгээд дахиад тоотой холбоотойч болоод энэ улаан асуудлуудыг яг үнэндээ олон хүн сууж хагаад санал асуултаар шийдэж шинжилх ухааны асуудлыг санал хураалтаар үндсэндээ шийдэж болдог гэсхийг бас мэддэггүй. Энэний цаана шинжилх ухаан л байх ёстой шүү дээ. Шинжилх ухааны үндэслэл байх ёстой. Дэлхийн хавт хоёо бүрэнгүй юу гэдгийг сууж байгаа хэдэн хүн тойр сууж байгаа шийдэж бас болдгоо шүү дээ. Тэгэхээр энийг энийн дээр бас нэг тодорхой хэмжээний тийм байр сууриудыг бас илэрхийлж өгөөч. Ер нь тэгээд энэ хилэлцүүлгүүд цааш цааштай мэдээж саяны үндэслэлүүд тэр тусмаа профессионал гэдэг энэ элемент, холимог гэдэг элемент, за тэрний байгаа сайн талууд бас би сар талууд ч вэ. Сайн талуудыг арчилсан нам дэмжиж ирсэн учраас энэ хилэлцүүлгийн ажилд анхнаасаа бас ингээд хилцээр цуугаад хилэлцүүлэг ихний хилэлцүүлэгт одоо ингээд оролцоод явж байгаа. Тэгээд цааш цааштай бас арчилсан намын бүлэг өөрийн байр суурьтайгаар энэ хилэлцүүлгүүдэд бас оролцох болно. Дараа дараагийн саналууд, тэр зарчмын саналууд, намаас өгж байгаа үүрэг чиглэл олон зүйл дээр бид нар бас тэр чиглэлүүдийг бас баримталж ажиллана гэдэг бас хэлье. За эхлээд ерөнхий сайд усны хоёрд нар болно. За цогтгэрэл гүшүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт бусад олон саналуудыг яагаад орхичваа гэдэг асуудал. Тэгэхээр үндсэн хууль бол өөрөө нийгмийн зөвшөлтслийн тал талаас нь шүүн хэлцэх ёстой юм одоо чухал баримтч учраас засгийн газар бол журмын тухайн хуулийг бол өөрчлөхгүй гэдэг юм хатуу байр суурь барьсан. За цаашдаа ч миний хувьд одоо улс төрд байх хугацаанд журмын тухайн хуулийг бол өөрчлөхгүй гэдэг байр суурь дээр хатуу зогсох болно. Яг л энэ нь л өөрөө шүүлтүүртэй хэлцэх, нийгмээр олон талаас нь шүүн тунгаах боломжийг олгож байгаа үндсэн хуультай яг адилхан хэмжээний ийм одоо баримтчик гэж л бидний хувьд ойлгох ёстой. Тэгэхээр олон олон ийм асуултууд журмын тухайн хуулийг давах ийм боломжгүй байсан. Аа, цахим байршуулсан хоёр заалтын хувьд бидний хувьд одоо арчсан нам болон бусад намуудаас өөр саналууд орж ирсэн учраас бидний хувьд бол хасаад явах нь зүйтэй юм аа гэдэг ийм агуулгаар. Нэггүйр бол шүүлтүүрэн дээр гараад 6 удаагийн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үед яригдчихсан. А сүүлийн 20 жилийн хугацаанд шүүн тунгаасан асуудал бол энэ тоо тогтолцоо хоёрын л асуудал. А тэрнээс үндсэн хуулийн цэц хүний эрх болон бусад одоо асуудлыг шүүн хилцэх үү? Замун одоо нутаг дэвсгэрийн нэгжтэй холбоотой хот тосгон байгуулах уугүй юу? Замун одоо улсын чанартай хот байх эсэх тухай асуудал бол яг үүнтэй адилхан хэмжээнд шүүлтүр даваагүй байгаа. Тэгэхээр тэр нийгмийн хилцүүлэгт ороод явж гэн гэдэг нь өөрөө эрт өөрөө хизээ нэгэн цагт шийдлээ олох эхлэл гэж одоо бидний хувьд бол ойлгох ёстой юм байна. Өнөөдөр бид нар энэ асуудлыг ярьж байна гэдэг маань өнгөрсөн хугацаанд энэ асуудлуудыг гаргаж тавьжсэн олон олон улс төрчдийн олон олон судлаачдын тухайн үед хийсэн улс төрийн байр суурин дээр өнөөдрийн энэ хилцүүлэг өдөрт төвшөнд ирж байна л гэж бидний хувьд ойлгох ёстой юм байна. Тэгэхээр бидний хувьд яарах хэрэггүй бүх зүйлийг нэг доор хийх боломжгүй нийгэмдээ бид нар ойлгуулад зөвшөлтсөд ярилцах хэрэгэр нийгмийн ойлголцлын тэнцвэр хаана тогтно тэр л өөрөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт юм байна гэдэг энэ агуулгаар хандж байгаа. За засгийн газраас оруулж ирж байгаа мэдээж би түрүү хэлсэн тоо хэдвүү гэхээсээ илүүтэйгээр тойргоос сонгогдох төлөөлөл нийгмийн одоо сегмент буюу хувь тэнцвэрлэх төлөөлөл 50-50% байх ёстой гэдэг нь бидний хувьд бол хүрх ёстой одоо мөрөөдлийн цэг маань гэсэн мөрөөдлийн цэг маань. А энэ маань бид нар хилцүүлгийн явцад 70-30 болох юм уу? 60-40 болох юм уу? 50-50 болох юм уу? Энэ үл ингээд л одоо нөгөө нийгмийн тэнцвэрийн цэг гэсэн. Аянда та хэд маань иргэдтэй уулзаад ярилцаад хүчрээд 2 дугаар хилцүүлгэн дээр
энэ тэнцвэрийн цэг тодорхой хэмжээнд бол ингээд тогтно. За би дахиад хэлэхэд хэрвээ энэ тэнцвэрийн цэг тогтохгүй бол энэ хууль батлагдахгүй. А тэр тохиолдолд өнөөдрийн бидний энэ хилцүүлэг дараа дараагийн парламент энэ асуудлыг хилцэх судалгааны том суур болж түүхэнд үлдэнэ. А магадгүй тэр нь дараагийн удаа шийдэх тэр парламентын эхлэлийг бид нар өнөөдөр тавьж байгаа хэрэг ч бас үгүйсэхгүй. Тийм учраас яг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нэг үг хэсэг цэг тасдал бүхэн цаанаа маш нарийн утга агуулгатай логик уялдаа холбоотой учраас бид нар маш нарийн тооцож одоо ингэж ажиллах нь зүйтэй юм аа гэж бас үзэж байна. Тэгээд судлаачдаас асуулт асууж байгаад бас их баярлалаа. Тэгээд манай ажлын хэсгийнхэн яг тэр тоо болон бусад асуудал дээр дэлгэрэнгүй судалгааны нөхцөл байдлууд ямар байна энийг хариулах нь зүйтэй байна. За 86 дугаар микрофон. 86 бомдор. За би яг улс төр судлын хавуудаас бол тайлбарлая гэж бодож байна. За тэгэхээр энэ хүн амын тоонд харьцуулаад куб язгуур гарчаа гэдэг ганцхан үндэслэл яриад байна гэдэг чинь тийм. Гэтэл энэ маань цаана маш олон үндэслэлийг бол шингээсэн байгаа. За яг энэ куб язгуурын аргыг анх ашигласан нь 1910 онд Английн сонгуулийн үр дүнд суурилж үл хийжсэн. Нэгсэндөө хоёр том нам сонгуулаар ямар санал авна тэр нь пламт орхороо хоёр намын куб болд юм байна гэдгийг нотолж тэрийг ол одоо тухайн үед бол хэрэгжилжсэн байгаа юм. Тэгээд түүнийг 1969 онд бол Такапира ашиглаад пламтын хэмжээг үл хүн амтанд суулж болох юм байна гэдэг зүйлийг бол гаргаж ирсэн байгаа юм. Тэгвэл куб язгуурын цаана ямар одоо зүйл шингэсэн байдгүй гэхээр хүн амын тооноос гадна эдийн засгийн хөгжлийн түвшин орж ирж байгаа. Үүнээс гадна нийгмийн шилжилтийн түвшин, үндэсний бие даасан байдал тусгаар тогтнол, сонгуулийн арга, тэ сонгуулийн тэр тогтолцоо нь ямар юм? Парламентийн чадамж, чиг үүрэг, шийдвэр гаргадаг байдал нь ямар юм? Зөвлөлдт юм уу, шууд гараа өгт юм уу? За мөн тухайн төр нь эртний уламжлалт төр юм уу? Эсвэл орчин цагийн төр юм уу? Хувь хүний болон үндэсний онцлог нь ямар юм бэ гэдгийг бүгдийг шингээж агаад гурван төрлийн тэгштэл бол гаргаж ирсэн ба. Тэгээ бид нар нөгөө хамгийн хялбарчсан байдлаар куб язгуур гэж яриад байгаа боловч яг одоо эхний жишээлбэл тэгшлийг харах юм бол хөдөлмөрийн насны хүн ам, за мөн одоо тэр бичиг үсгийн тайлгал энэ төр гээд мөн одоо дэлхийн дундчид тухайн саяны дурдсан зүйлүүд нь нэгтгэж тэнцдэг бол тэр нь одоо тухайн ус хиддэг байх вэ гэдэг бүгдийг тооцоолж аваад бол гаргаж ирдэг байгаа. Тэгээд бидний хувьд бол манай улс төр судлын хувьд бол куб язгуур нь одоо илүү ойлгомжтой гэдгээр авч ашиглаад бол бодож байгаа. Түүнээс биш саяны өвөгцөн бүх одоо зүйлүүдийг дуртах юм бол манайх бүр 154.4 гарч байгаа. А кубэрэ болохоор 150.9 гарч байгаа. Ийм одоо юутай байгаа шүү гэж хэлмээр байна. За тэр одоо орчин цагт бид нэр технологийн төвшлийг ашиглах ёстой биздэ гэж мэдээж тэрэн дээр бол одоо санал нэгтэй байна. Ашиглал илүү бүтэмжтэй байх ёстой. Яагад гэвэл пламтын хэмжээ гэдэг маань бүтэмжийн асуудлыг ярьж байгаа. Тэ хүмүүс хоорондын харилцааны асуудал хэр их бүтэмжтэй байж ч тэр одоо пламтаас үр өгөөжтэй хувь батлагдж байна гэдгийг л ярьж байгаа. Гэтэл тэр одоо харилцааг зөвхөн технологийн давуу байдлыг ашиглаад хийнэ гэвэл магадгүй одоо энэ хилцүүлгийг орон нутагт очиж тойрогтой ярина гэдэг зүйлийг зөвхөн технологи ашиглаад ярих юм бол бас хүрхгүй байх магадлал өндөртэй байхыг үгүйсэхгүй тийм. Тэгэхээр нөгөө энэ одоо хүн хоорондын харилцааг яаж зохицуулах вэ гэдэг нь пламтын хэмжээнд бас орж ирдэг. Энэ нь их чухал байдаг. Такаперигийн энэ куб язгуур. Тэгэхээр зэрэг одоо миний харуул яг одоо энэ тооцоонд бол технологийн дэвшил байдлыг бол тооцоолоогүй. Мэдээж одоо Уганбаатар багш эдийн засгч учраас тэр технологийн дэвшлийг яаж хингээж болох вэ гэдэг талаар бол хэлж өгөх байх. Аа, яг одоогийн нөхцөл байдлаар бол жишээл Монгол улсын нөхцөлт бол тойргийнхаа сонгогчтой очиж уулзахаас өөр аргагүй нөхцөл байдал байна гэдгийг бол харж байна. Муу одоо гişүүд хоорондын одоо харилцаа гэдэг маш олон коммуникац дээр тогтж байгаа учраас тэр бүх нэг юм куб язгуур шингээдэж шүү гэдгийг хэлье. За баярлалаа. За жигжиг сүргийн чимэр гэж.